Сайн байцгаана уу? Та бүхэнд Emart сайтад яаж гишүүнээр бүртгүүлэх талаар зөвлөгөөг өгье. Та бүртгүүлэхийн тулд эхлээд өөр имэйл хаягаа оруулаад давхарцсан хэсгийг шалгана. Дараа нь үндсэн мэдээлэл хэсгийг бөглөж, үйлчилгээний нөхцөлийг хүлээн зөвшөөрснөөр гишүүнээр элсэнэ. Та захиалга хийхдээ дараах зүйлсийг анхаараарай. Захиалагч хэсгийн хүргэлтийн анхаарах зүйл гэсэн цонхонд өөрийн захиалж буй барааны хэмжээ, өнгө гэх мэт дэлгэрэнгүй мэдээллийг оруулж өгнө. Мөн та өөрийн хаягаа олонний мэддэг нэршлээр илүү дэлгэрэнгүй бичиж өгнө. Хүлээн авагч хэсэгт хэрэв та захиалсан бараагаа өөр хэн нэгэнд хүргүүлэх бол шинээр оруулах товчийг сонгож хүлээн авагчийн хаягийг оруулна. Төлбөрийн хэрэгсэл. Манай системийн хөгжүүлэлт хийгдэж байгаа тул төлбөрийн карт гэсэн сонголт түр хугацаагаар ажиллахгүй байгааг анхаарна. Та дансаар гэсэн сонголтыг сонгож манай байгууллагын данс руу Mobile Bank, Most Money зэрэг үйлчилгээг ашиглан төлбөр төлж захиалгаа хийнэ. Ингээд төлбөр хийх гэсэн товчлуурыг дарснаар таны захиалга хийгдэнэ. Үйлчилгээтэй холбоотой лавлах зүйл гарвал 70 15 20 20 утаснаас асуугаарай. Манайхыг сонгон үйлчилж байгаа танд баярлалаа.